Алтан дэлхийд үрийн бүэтэй хамт заяасан ангир Халуун хавч хүйтэн хурж хүний дайтай хүн болгож хөлгийн нороонд дөрөв жил ирсэн. Гуянтай буур нээжийнхэн өндөр их ачлалынх нь хариу. Ачлал ихтэй хоёр сайхан үр хүүхдүүд нь Шулуухан бушууны жагстай сумны баян хангай хачааны ноо хэмээн одоо дэлгэр сайхан бодхын. Замдан тунгалаг хоёр охиноос буянтай буур нээжтэй хүндэтгэл үзүүлсэн 61 насны 64 шүлж байгаа дэлгэр сайхан баяр дайр та бүхний сүүн өрөө алгана шатаар дэлгэр сайхан гэж байгаагийг 60 доолгож байна. Манай жигнүүч халуун баяр хүргэж гэнэ. Энэ сайхан бэлэгтэй өдөр бид нарын одоо TikTok-оос адсуур сайн мэддэг 6 том 4000 дагагч буюу одоо хүнсэтэй алдартай Монгол өсгөний суу ухаан өнцгөн бүхнийг төгөлдөрлөө оршоосон баар эгчийн маань компани хамт олон энэ компани хамт олон бол 2023 оны 9 сарын 11-нд Шинийн Гол аймгийн төв Шинийн хотод Тэнгэр хөдөө манай чугаа Шинтгэн мэрэгдийн компани үүсгэн байгуулсан байгаа юм. Энэ хамт олонны эрхэм хүндэт одоо компанийн жахарал баян намар дэд жахарал гэрэл дүүрэн мөн ажлын хамт олон буянтай уур нээжид маань хүндэтгэл өгжүүлж баяр найрын дэлгэр хооморд гэрэл дүүрэн саадсан байна. Афганы жигнөж халуун баяр өргөнөө. Харж байгаа хугацааны өндөр хэмжээний хүсэл бэлэнгээ айл бас жонжоргол сайн сайхан бүхний хүсэл бэлэнгээ. Энхийн төлөө сэтгэл зүрхээ мөнхөд зориулсан Элбэрнийхтэй жихачиг хизээч мартахгүй. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжээ. Зон олныхоо хайрыг татсан миний ээжээ. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжээ. Зон олныхоо хайрыг татсан миний ээжээ. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжээ. Зон олныхоо хайрыг татсан миний ээжээ. Зон олныхоо хайрыг татсан миний